Гэхдээ яг үнэндээ бодит амьдрал дээр галзуурж байгаа нь бас ойлгомжтой л юм байна. Ийм тохиолдол тохиолдох юм бол хэн ч одоо галзуурна үстэй. Монголчууд хэлдэг шүү дээ, одоо сүнс болон мангасаас айх биш, харин амьд хүнээс ай гэж. Тэгээ ээж аавынх нь домог гэж яриад байсан зүйл нь үнэхээр бодиттой байсан гэхээр солиотой юм бэ. Зүгээр нэг цуу яриа яг бодит болсон түүх байдаг насан тий. Та нар ингээд гид модон дотроос ингээд багтаа хүн гараад ирнэ явдсаа л дөө. Йоо. Заримдаа шөнө орой бид нар унтахгүй байх үед бидний ээж аав юм ах эгч нар биднийг хурдан унтуулахын тулд аймшгийн түүхүүд ярьж ирсэн үе бас бидний амьдралд байдаг, тийм үү? Заримдаа тэдгээр түүхийг сонсохоор нээрээ үнэн ч юм шиг эсвэл үгүй ч юм шиг аягүй их сонирхолтой байгаад байдаг. Гэхдээ тэдгээрээс зарим нь 100% бодиттой байсан бол яах вэ? За, hi guys, Тамко дараагийн бичлэгэндээ тавтай морил. За, энэ удаагийн дугаар дээр хэдүүлээ яах вэ гэхээр одоо хоосон цуу яриа мэт одоо бодож байсан ч одоо бодит амьдрал дээр үнэхээр оршиж байсан таван аймшгийн домгийн талаар та мэдэж авах болно. За, одоо үнэхээр энэ түүхүүд бодитоор байсан гэхээр бол надад бол аягүй сонирхолтой санагдсан. Таны үзсэндээ бас шар үсэг босгох аягүй сонирхолтой дугаар байх болов уу гэж бас итгэл төрж байна. Тэгээд та бичлэг эхлэхээс өмнө лайк дараагүй лайк дараа, сабаа дараагүй сабаа дарж дэмжихээ битгий мартаарай. Бид удахгүй 150 мянган subscribe-тай болох гэж байгаа шүү. Намайг бичлэг оруулах болгонд дэмждэг бүх хүмүүстээ маш их баярлалаа. Одоо бичлэгэндээ орцгооё. За, тэгэхээр эхний баримт. Та сүнстэй байшингийн талаар түүхүүд сонсч ирсэн үү? 1980 болон 90-ад оны үед Австралийн Тасмани гэдэг нэртэй арал дээрх Вест одоо Хобарт гэдэг хотод нэгэн аймшигтай цуу яриа тухайн үед гарч ирсэн байна. Тэндхийн нэг байшин болохоор сүнстэй хий үзэгдэл шүглэсэн бөгөөд тэр байшинд одоо амьдарч байсан хэн ч байсан ухаан санаанаас самуурч бүрэн галзуурдаг гэсэн одоо цуу яриа хот даяар бол тархаж ирсэн юм байна. Нутгийн иргэд болохоор тэр хавиас аль болох одоо хол явахыг хичээж энэ байшин жинхэнэ утгаар бол хараагдсан гэж бол тухайн үед үзэж ирсэн юм байна. Хэдэн сарын дараа цагдаа нар үүнийг шалгах гэж одоо эхлэхэд байшингийн одоо орсон суугчид үнэхээр одоо галзуурлын ирмэг дээр очисон байсан нь яг үнэндээ үнэн байсан юм байна. Гэвч яасан бэ гэхээр ямар ч сүнс чөтгөртэй бол холбоогүй байсан. Хамгийн аймшигтай нь юу байсан бэ гэхээр байшингийн яг дээгүүр датура буюу одоо чөтгөрийн өвс гэж нэрлэгддэг маш одоо хүчтэй хортой ургамал ургаж байсан юм байна. Тэрхүү ургамлын навчин нь болохоор гэр бүлийнхний ундны одоо усны сав руу тасралтгүй одоо тасарч унадаг байсан юм байна. Ингэснээр яасан бэ гэхээр тухайн гэр бүл өдөр болгон ус уухдаа хийсвэр одоо бодогдуулагч hallucinogenic гэдэг нэртэй одоо хүчтэй бодисыг бага багаар одоо уусаар аажмаар ухаан санаагаа алдаж өдөр шөнөгүй одоо хий юм харж эхэлж байсан юм байна. Энэхүү чөтгөрийн өвс нь болохоор одоо эртний ацтекүүдийн цуст одоо тахил болон вүдү шашинд хүнийг одоо зомби болгох одоо зан үйлд ашигладаг байсан маш аюултай одоо ургамал байсан юм байна. Яа, гэхдээ хараагдсан байшин биш, харин хараагдсан ус тэднийг галзууруулсан байх нь. Гэхдээ яг үнэндээ бодит амьдрал дээр галзуурж байгаа нь бас ойлгомжтой л юм байна. Ийм тохиолдол тохиолдох юм бол хэн ч одоо галзуурна үстэй. Гэхдээ нэг сонирхолтой юм байгаа нь чөтгөрийн өвс гэж нэрлэгдээд байгаа энэ ургамлыг вүдү шашинд хүний зомби болох гэж ашиглаж ирсэн гэхээр бидний заримдаа сонсдог тэрхүү одоо сүнстэй байшингууд магадгүй энэ шашинтай холбоотой байж бас болох юм байна те. Бас эвгүй лээ. За, тэгэхээр хоёр дахь баримт. Жинхэнэ мангасын талаарх бодит түүх. 1970 оны үед болохоор Нью Йоркийн Статен Айлендад Кропси хэмээх одоо мангасны домог дэлгэрж ирсэн юм байна. Эцэг эхчүүдийн хүүхдүүддээ ярьдаг домгоор бол Кропси болохоор одоо өөрийнхөө хүүхдийг алдсандаа гашуудаж бусдын хүүхдүүдийг одоо хулгайлдаг болох одоо цуврал алуурчин яриа байсан юм байна. Тэрээр болохоор нэг гартаа дэгээтэй бүх бие нь болохоор түлэгдсэн аймшигт сорвитой бөгөөд ойд амьдардаг гэцгээж бол ярьдаг байсан. Мэдээж хүүхдүүдийг ойд төөрөхөөс сэргийлж одоо зохиосон үлгэр мэт бол байсан. Гэтэл яасан бэ гэхээр 1970-ад оны эхээр Статен Айлендад одоо бяцхан хүүхдүүдийг үнэхээр ор мөргүй алга болж эхэлснээр энэ домог нь болохоор жинхэнэ бодит хар дарсан зүүд болж хувирсан юм байна. Энэ хэрэгт нь болохоор дэгээтэй мангас биш, харин одоо Андре Рэнд гэдэг нэртэй жинхэнэ бодит хүн байсан. Тэр хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдийн тусгай сургуульд бол ажиллаж байсан бөгөөд 1969 онд 9 настай охинд халдсан хэргээр шоронд ороод удалгүй суллагдсан юм байна. Түүнийг суллагдсны дараа 5 настай Алис Перейра гэх охин байрныхаа үүдэнд тоглож байгаад алга болсон зэрэгцээр олон одоо хүүхэд ор мөргүй тухайд бас алга болсон юм байна. Андре Рэнд болохоор хүүхдүүдийг одоо олон жилийн турш хоолоор хуурч дагаж явдаг байсан ч одоо цагдаа нар болохоор түүнийг барих хангалттай нотлох баримт бол олж чадаагүй байсан юм байна. Эцэст нь 1987 онд болохоор Дауны хам шинжтэй одоо 12 настай охины үхэлд түүнийг буруутай болохыг нь хөдөлшгүй баримтаар бол нотолсон юм байна. Эцэст нь яасан бэ гэхээр 25 жилээс бүх насаар нь хорих ялыг бол өөрт нь оноосон юм байна. Гэхдээ ойд амьдарч ирсэн мангас үнэхээр одоо хүн төрхтөө мангас байсан нь үнэхээр аймшигтай тий. Монголчууд хэлдэг шүү дээ, одоо сүнс болон мангасаас айх биш, харин амьд хүнээс ай гэж. За, тэгэхээр гурав дахь баримт North Fort-ын даяарч. Америк Нэгдсэн Улсын одоо Мэйн мужийн North Fort хэмээх одоо үзэсгэлэнт нуурын иргэд орчинд 1980 болон 90-ад оны турш нэгэн хачирхалтай үйл явдал тасралтгүй гарсан юм байна. Тэндхийн зуслангийн байшингуудаас хоол хүнс, ном, хийн баллон байнга одоо хулгайд алдагдах болсон юм байна. Ямар ч ул мөр үлдээлгүй одоо хулгай хийдэг энэ хэрэг нь болохоор 1000 гаруй одоо давтагдсан бөгөөд нутгийнхан болохоор үүнийг North Fort-ын даяанч хэмээх одоо ойд амьдардаг хий үзэгдэл мэт хүн хийдэг гэж цуурцгаах болсон юм байна. Хүмүүс болохоор үүнийг зүгээр нь зуслангийнхны одоо хэтрүүлсэн домог. хамаг гэж бол боддог байсан. Гэвч яасан бэ гэхээр 2013 оны 4 сард цагдаа нар ой гүнээс нэгэн одоо эрийг баримтчилж энэ домог нь 100% бодит үнэн болохыг баталсан юм байна. Түүнийг болохоор Кристофер одоо Томас Нейт гэдэг нэртэй байсан. Тэрээр 1986 онд буюу дөнгөж 20 настайдаа ойд амьдарч түүнээс хойш болохоор бүтэн 27 жилийн турш нийгмээс тасарч ганцаархнаа амьдарч эхэлсэн юм байна. Тэр болохоор ямар ч одоо халаалтгүй нилон майханд өвлийг хасах одоо 20 хэмийн хүйтнийг зөвхөн хүмүүсийн байшингаас хулгайлсан зүйлсээрээ даван туулж амьд үлдэж байсан юм байна. Хамгийн гайхмаар нь болохоор энэ 27 жилийн хугацаанд тэрээр болохоор ойд явж байсан ганцхан хүнтэй таарсан бөгөөд сайн уу гэж хэлснээс өөр одоо нэг ч одоо хүнтэй ганц ч үг дуугараагүй юм байна. Цагдаа нар түүнийг одоо баримтлахад түүний биед байсан цорын ганц өөрийнх нь өмч нь болохоор түүний зүүж байсан 1984 оны нүдний шил байсан бөгөөд бусад бүх зүйл ба бүр ингээд дотуур хувцсаа хүртэл тэр хулгайлж байсан юм байна. Гэхдээ ээж аавынх нь домог гэж яриад байсан зүйл нь үнэхээр бодитой байсан гэхээр энэ явдлын дараа тэдгээр хотын одоо хүүхдүүд бүх төрлийн одоо домогт мангас, домогт үлгэрийн талаар итгэдэг болсон байх аа. Гэхдээ энэ хүн бас хосох 20 хэмийн хүйтэнд зүгээр нилон майханд амьдарсан байгаа шүү дээ. Бүр хүмүүстэй хулгайлсан юмудаар. Яа бүр ингээд дарчлаа. Гэснээс guys, та хэд минь өмсөхөд дулаахан би энэ эвтэйхэн гадуур өмсөж явах ёсондоо тохиромжтой юм hoodie хайж байгаа бол Daily Bear-ийн болохоор маш гоё hoodie-нүүдийг бол борлуулдаг юм байна. Хайрцгийг нээгээд харангуул яг ингээ хайрцан дээр болохоор чамайг тэврэх гэж ямар удаа хүлээв гэсэн айгүй гоё үгтэй юм байна лээ. Та хэд минь өөртөө бэлэг авах эсвэл хайртай дотны хүндээ одоо бэлэг сонгож өгөх гэж байгаа бол Daily Bear-ийн бол үнэхээр гоё тохиромжтой бэлгийн савтай hoodie юм байна лээ шүү. Хосоороо аваадсандаа гоё өмсөж явах боломжтой. Мөн тэгээд болоогүй намайг дагаж одоо дэмждэг бүх хүмүүстээ зориулаад 15% discount буюу хөнгөлөлттэй үнээр авах боломжтой болсон байгаа. Бүх төрлийн бараа бүтээгдэхүүнээс нь. Та хэд маань dailytech.com гэдэг сайт руу ороод купон кодон дээр нь TEMKA гэж бичих юм бол бүх бараа бүтээгдэхүүнээс 15% хямдралтай үнээр авах боломжтой шүү. Өө нээрээ купон код нь хязгаартай байгаа учраас та хэд маань амжиж захиалаарай. За тэгээд бичлэгээ үргэлжлүүлцгээе. За тэгэхээр дөрөв дэх баримт. 1980-ад оны сүүлээр Английн Ливерпулийн одоо хотын өсвөр насны хүүгүүдийн дунд нэгэн хачирхалтай яриа өрнөж байсан юм байна. Нил ягаан аки хэмээх одоо маш том биетэй булчинлаг хар арьстай эр гудамжинд одоо хөвгүүдийг зогсоож булчинг нь барьж үзэхийг шаарддаг. Хэрвээ одоо зөвшөөрөхгүй бол бүтнээр нь бол залгисдаг гэх аймшигтай мөртлөө инээдтэй домог яриа тархаж байсан юм байна. Хүмүүс үүнийг болохоор зүгээр нэг хөвгүүдийн бие биеэ одоо тоглосон цуурхал гэж бол боддог байсан. Гэвч яасан бэ гэхээр Нил ягаан аки гэдэг нь зүгээр нэг зохиомол дүр биш. Харин Акабели Аробеки гэгч одоо бодит хүн байж таарсан юм байна. Тэрээр үнэхээр одоо гудамжинд одоо залуусыг дарамтлаж зогсоож булчинг нь барьж үзэж бүр хүчээр одоо суулт хийлгүүлдэг одоо гаж зуршилтай байсан юм байна. Гэвч 1986 онд инээдтэй гэх одоо энэхүү түүх нь маш бараан эргэлт гарсан юм байна. 16 настай Гэри Келлер гэх нэртэй хүү болохоор гудамжинд Акитай таарч одоо булчинг нь барь гэхэд тэрээр болохоор зугтаасан юм байна. Аки түүнийг одоо хөөж сандарсан хүү галт тэрэгний булан руу одоо гүйгээд төмөр зам дээгүүр харайхдаа санамсаргүйгээр цахилгаанд одоо цохиулж амиа алдсан юм байна. Аки болохоор хүн амины хэргээр одоо шоронд орсон ч нотлох баримт хангалтгүй гэж бол суллагдсан юм байна. Хамгийн аймар нь болохоор тэр одоо ч хүртэл одоо амьд сэрүүн бөгөөд 2023 онд хүртэл гудамжинд танихгүй залуусыг булчинг нь барьж шалгаж байгаа бичлэгүүд бол цахим ертөнцөд үнэхээр тархсан юм байна. Солиотой юм бэ. Зүгээр нэг цуу яриа яг бодит болсон түүх байдаг насан тий. Хамгийн аймар хүний амь ирсэлдсэн гэхээр ч одоо юу гэсэн үг юм бэ? Иймэрхүү жоохон гаж зуршилтай хүмүүстэй хэдүүлээ болгоомжлохгүй бол. Гэхдээ ийм хүн Монголд байдаг болов уу? Хэрвээ та нар байдаг бол коммент бичээрэй. За тэгэхээр хамгийн сүүлийн тав дахь баримт. 2000-ад оны одоо эхэн үеэс Швейцарын Мовлес хотын ойролцоох ойд нэгэн нууцлаг хүн алхаж явдаг тухай аймшигтай цуу яриа гарсан юм байна. Ойд тааралдсан хүмүүсийн хэлснээр болохоор тэр хүн битүү урт нөмрөгтэй нүүрэндээ хуучны одоо 20 дугаар дайны үеийн хийн баг зүүсэн байдаг гэж бол ярьдаг юм байна. Хүмүүс түүнийг дэлхийн 20 дугаар дайнд амиа алдсан цэргийн сүнс эсвэл харь гаригийн хүн гэж бол цуурч түүнд болохоор Ли Леон хэмээх нэр бол өгсөн юм байна. Олон жилийн турш энэ зүгээр нэг хот суурин газрын цуу яриа бол байсан ч 2013 онд нэгэн аялагч ууланд явж байгаад түүний зургийг дарж чадсанаар сонин хэвлэлүүд дээр бол цацагдаж жинхэнэ шуугиан тухайн үед бол тарьсан юм байна. Энэ нь болохоор хий үзэгдэл биш, жинхэнэ бодит хүн байсан. Гэвч зураг нь цацагдсаны дараа яасан бэ гэхээр олон улс даяар бол түүнийг хайж ойд ирэх хүмүүсийн тоо эрс нэмэгдсэн. Удалгүй 2013 оны сүүлээр ойн гүнээс түүний одоо өмсдөг байсан урт нөмрөг болон хийн баг нэгэн гэрээсэлтэй бас хамт олдсон юм байна. Тэрхүү зурвас дээр болохоор хэвлэлийнхэн нэгэн гэм хоргүй амьтныг хөнөөчлөө. Та нар намайг циркийн амьтан шиг болгож миний өдөр тутмын жаргалын алхалтыг үгүй хийлээ гэж бол бичсэн байсан юм байна. Үүнээс хойш болохоор түүнийг дахин хэн ч хараагүй бөгөөд тэр хүн яагаад заавал хийн баг зүүж ойд алхдаг байсан? Түүний жинхэнэ царай одоо ямар байсан гэдгийг хэн ч одоо мэдэж чадаагүй өнгөрсөн юм байна. Гэхдээ ойд хийн баг зүүгээд явахаар чинь одоо хэн ч өөрийг хайх гэж ирнэ үстэй. Бас эвгүй. Бүр үнэхээр солиотой. Би ойд явж байгаад энэ зүйлтэй таарах юм бол бас л ёо, бүр ингэ би ярцаачлаа. Та нар ингээд гэт модон дотроос ингээд багтай хүн гараад ирнэ гэж төсөөл дөө. Йоо. Тэгээ би бүр ганцаараа байвал яах вэ? Эвгүй эвгүй. Үнэхээр эвгүй. За, тэгээд энд хүрээд та хэд маань бэлдсэн энэхүү сонирхолтой дугаар маань үүгээр дуусч байна. Тэгээд та хэд маань яг иймэрхүү зүйл тохиолдож исэн аймшгийн түүхүүд, эсвэл яг бодит болсон түүхүүд ч юм уу, эсвэл одоо үлгэр домог болгож ярьдаг тиймэрхүү түүхүүд мэддэг болвол та хэд маань коммент дээр бичиж үлдээгээрэй. Дараагийн дугаар дээр та хэд маань ямар төрлийн контент үзэхийг хүсэж байна, бас коммент дээр бичиж үлдээгээрэй. За, тэгээд энэ бичлэг үзчихэд шөнө орой бас эрт унтахыг хичээгээрэй. Тэгэхгүй бол за guys, дараагийн бичлэгээр уулзацгаая. Энэ хаалга түгжсэн байгаа.